Өдриймийн Токио хотоос өнгөрсөн дараагийн бичлэгийн нэгтж байна. За энэ бичлэгээр Яманаши аймгийн Уэда хотод байрлалтай үйлдвэрийн ажил бөгөөд хоёр хүний сонгон шалгуулалтаар авна гэсэн мэт төмөр эдлэлээр одоо бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг юм үйлдвэр бөгөөд ажлын цагийн хувьд 8:30-17-ийн хооронд сарын цалин маань 180,000-аас эхлээд 24,000 өсөх боломжтой. Бонус олгохдоо 7 өдөр 2 өдөр амартай илүү цаг гэх магадлалтай. Японы төвшингийн хувьд мөн ямар нэгэн төрлийн онцгойлон цагаагүй өдөр тутмын харилцан яриа харилцаж ойлгосон баг шаардлагатай гэсэн мэт. За энэ ажил маань маш боо бүр гаргалтайгаа. Тэгэхээр та бүхэн өдрүүгийн 12 цагийн ажлын өдрөлөгт өрж байна. 12 цагаас ажлын өдрөлөг, 14 цагаас ажлын ярилцлага, 17-аас 18 цагийн хооронд ярилцлага нь хариу танилцуулагдана. Бичлэгийн минутанд баярлалаа.